Сайн 안녕하세요. байцгаана уу? Эрхэм хүндэт ахагч нар минь Dear ээ. brothers Танай and сайн байна уу? sisters, how are you? Та бүхнийг I эрүүл hope сарвал you are байгаа гэж all би найдаж healthy. байна. Due to the corona Коронагийн pandemic, тархалтын улмаас I би cannot өөрөө come очиж та there бүхэндээ and meet you бичлэн in уулзаж person, чадахгүй but ч I am та sincerely нартайгаа дэлгэцэн дээрээс grateful that онлайнаар I can уулзаж see you байгаадаа like this чин online сэтгэлээсээ through талархаж the байна. screen. Би It's been хамгийн quite a сүүлд та while бүхнийг since Улаанбаатарт I saw you харснаас хойш last in нэлээд Ulaanbaatar. хугацаа өнгөрсөн I байна. still Би та remember the бүхэнтэй first time анх I met танилцаж you. байсан үеэ I одоо received хүртэл a lot санаж of байна. praise from the Намайг warm халуун welcome дохноор уртаж and аван was very мөн touched чаньяаны үеэр та бүхний how хичнээн hard you хичээж work байгааг during the хараад Chanang би та sessions. бүхнээс маш их урам I зориг remember авсан. very clearly Чомбоо үйл the ажиллагаанд prayer оролцож, I жинхэнэ эцэг overjoyed to эхийн үгийг participate in сонсоод the Chombo бидэнд Great Works тохиолдсон and were бэрхшээлийг able даван to туулж чадсан break through the хүмүүсийн difficulties we тунгалагнуудыг had би met маш тод by санаж байна. listening to parents' words. Би I тэр want to go уудам back тал нутагт that буцаж очиод estimator and гишүүдтэйгээ write хамт first морь with the унахыг хүсэж members байна. there. And Шөнийн while тэнгэрт counting оддыг тоолж the star байхдаа in night бид sky, өөрсдийн I would like амьдралын us түүхийг to share жинхэнэ the эцэг story of эхтэйгээ our life with the хуваалцахыг true хүсэж байна. parents. Эрхэм Dear хүндэт blessed families, ажиллагдсан гэр бүлүүд as минь ээ. you all know well, Коронавигийн the тархалт corona бидний pandemic өдөр has тутмын shaken тайван our амьдралыг peaceful daily дөргиож life. байгааг та It бүгд made me сайн мэднэ. realize again how Энэ нь бид precious бие our life биетэйгээ is уулзаж, and how special it is хамт when we хооллож, can meet, ярилцаж байсан eat, and цаг talk with хугацаа each ямар other. онцгой байсныг And in this сануулж, age надад now, дахин нэг more than ever, амьдралын we үн need цэнийг hope. мэдрүүлсэн. If we want to Энэ create эрэнд a итгэл bright найдвар and дүүрэн hopeful гэрэл world of гэгээтэй peace, энхийн дэлхийг just бий as болгохын the тулд бидэнд stars урд in the урдаас илүү sky can итгэл be найдвар seen хэрэгтэй байна. more Гүн clearly in харанхуй шөнөөр darkest night, тэнгэрт I одод илүү think тод that at this харагддаг шиг time, энэ цаг we'll үед be able бид to see үнэн clearly хаана байгааг where тодорхой the харж чадна truth гэж би lies. бодож байна. Like the moon Шөнийг that гэрэлтүүлдэг illuminates the сар шиг night, the үнэн бидний truth will зүртгэлийг illuminate гэрэлтүүлэх болно. our hearts. Алтан And газлоод just as хизээж the North Star өөрчлөгдөхгүй, never үргэлж хойд change and чигийг show the заадаг шиг precise жинхэнэ direction, эцэг эх маань true бидний явах parents are ёстой showing замыг us тодорхой clearly харуулж the байна. way we should go. Итгэл найдварын Through the раллигаар relic of hope, дамжуулан through жинхэнэ Mother ээж has been туурч тэнүүчлэн paving яваа the хүн way төрлөختний for us and эдгэрэх замыг wondering засаж байна. humankind to be Дахин healed. сэргээлтийн The авралын үйл providence of ажиллагаа restoration тасалдаж cannot болохгүй. be interrupted. Хэрвээ та замдаа If you ядарсан get бол tired on the түр way, you завсарлаж can take a болно. break, Гэхдээ but та you зогсох shouldn't ёсгүй. stop. No matter Орчин нөхцөл how difficult хичнээн the хэцүү байсан ч environment may бид be, үүнийг we даван must туулж overcome it урагшлах and ёстой. keep moving Бид ажуу forward. гэж хэлэх үү? Shall we say Тийм ээ. aju? Ажуу. Yes, aju. Today, Өнөөдөр I би would like энэ us to эрен think үед together бидний about хандлагын our талаар attitude хамтдаа during бодож this үзэхийг age. хүсэж байна. If you look at Хэрвээ the та parents' жинхэнэ word, эцэг эхийн you can үгийг read, харвал авах happiness хүслээ will өөрчлөөд come when өгөх you хүсэлтэй change your болох үед mind аз from жаргал ирнэ wanting гэж to receive унших to боломжтой. wanting to give. Тийм ээ. Яг зөв. Yes, that's right. We need Бид to have a субъект сэтгэлтэй subjective байх mind. хэрэгтэй. We must Бид try to хуршүүдтэй be in a болон position таньдаг бүх to be able хүмүүстэй to give энэ нь to жижиг our зүйл байсан ч neighbors хамаагүй and all the өгч чадах people байр we сууринд know, байхыг even хичээх if ёстой. it is something Бид small. зөвхөн авахыг We хүсэх бус must become эцэг people эхийн that give with зүртгэлээр a өгдөг parent's хүмүүс heart, болох ёстой. not wanting only to receive. Бид амаргүй хэцүү When we нөхцөл are in байхад difficult шүүмжлэх, circumstance, it гомдлоход is амархан to байдаг. criticize and Гэхдээ complain. жинхэнэ But ээж true mother said, нэгдүгээрт талархал, first comes хоёрдугаарт gratitude, талархал, second comes гуравдугаарт бас gratitude, and талархал гэж third is хэлсэн. also gratitude. Do Жинхэнэ you know ээжийн what ураа true юу mother's болохыг та motto мэдэх is? үү? Тийм ээ. Yes, that's Яг right. зөв. It is Энэ бол about өдөр бүр having a heart of талархлын gratitude зүртгэлтэй every байх day. явдал юм аа. The following is Жинхэнэ borrowed ээжийн from a хэлсэн speech үгний by true хэсгээс mother. доор My суурилбал motto, my right миний motto ураа, is how миний to амьдралын live ураа бол today өнөөдөр with яаж more өчигдрөөс gratitude илүү than их yesterday. талархалтайгаар I амьдрах have been вэ? working carefully Өнөөдөр to live өчигдрөөс today with маргааш more өнөөдрөөс gratitude than илүү их yesterday талархалтайгаар and tomorrow амьдрахын with тулд more би анхааралтай gratitude ажиллаж than ирсэн. today. It has Өдөр been бүр my right талархалтай goal байх нь to be миний grateful амьдралын зорилго every day. байсан. Ажуу. Aju. If we look carefully Хэрвээ at бид нар жинхэнэ эцэг true эхийн parents' word, үгийг we анхааралтай will ажиглавал realize that gratitude талархал does not аяндаа бий happen болдоггүй гэдгийг automatically. ойлгох болно. True mother has also worked Жинхэнэ ээж hard ч гэсэн to be өдөр grateful бүр every day. талархалтай байхын True тулд mother шаргуу teaches ажиллаж us that ирсэн. she has Жинхэнэ lived ээж her life өдөр бүр илүү striving их to be талархалтай more байхыг хичээж grateful амьдралаа every day. өнгөрөөсөн гэж бидэнд Beloved сургадаг. brother and Хайрт sisters, ахыгч нар минь have ээ. you ever heard
талархлын тэмдэглэлийн хүч чадлын талаар та урд нь сонсож байсан уу? Талархалтай зүрхтгэлтэй байхын тулд бид тулгарч буй том жижиг зүйлийг эргээр тайлбарлаж чаддаг байх ёстой. Хэрэв таны ам цангаж усуух үед аяг нь хагас дүүрэн байвал зарим хүмүүс яагаад хагас нь хоосон байна вэ гэж хэлж магадгүй юм аа. Гэвч магадгүй хэн нэг нь хөөх аягтай ус хагас дүүрэн байна гэж хэлэх болно. Мөн энэ хүн усанд талархалтайгаар хандах болно. Та ямар төрлийн хүн бэ? Тийм ээ. Та өөрт байгаа зүйлийнхээ үн цэнийг мэддэг хүн байх ёстой. Тийм үү? Тиймээс талархлын тэмдэглэлийг хийж өдөр тутмын амьдралдаа талархаж явдаг 5 зүйлээ бичээрэй. Жишээлбэл би өнөөдөр цэлмэг тэнгэрийг харж байгаадаа маш их баярлаж байна. Өнөөдөр сайхан дуу сонссондоо баяртай байна. Өнөөдөр нэг найз надтай холбогдсонд би талархаж байна гэх мэт. Хэрэв та өдөр бүр 5 зүйл бичдэг бол өөрийн мэдлгүй талархах зуршлыг бий болгоно. Талархалтайгаар амьдрах үед гайхалтай зүйлс тохиолддог. Жинхэнэ эцэг их дараах зүйлийг хэлсэн. Та үнэхээр 100% талархвал сэтгэл биетэй нэгднэ. Таны эргэн тойронд байгаа хүмүүс баяртай байх болно. Хэрэв та Бурханд өгсөн бүх ажлынхын төлөө талархсан зүтгэлээр амьдрвал эргэн тойрныхоо хүмүүсийг илүү их аз жаргалтай болгож гэр бүл, нийгэм, улс орон, дэлхийн ертөнцид ажлыг түгээн дэлгэрүүлж чадна гэж би бодож байна. Хүн төрлөختний тэнгэр газрын жинхэнэ эцэг эхтэй хамт амьдарч нэгэн агаараар амьсгалж байгаа та бүхэн үнэхээр азтай хүмүүс юм аа. Аажуу. Бидний сэтгэл биеийн нэгдэл нь мөн жинхэнэ талархлын амьдралаас эхэлдэг. Бид талархлын амьдралаар амьдрахад бидний эргэн тойрон гэрэл гэгээтэй болж хүрээлэн буй хүмүүс маань илүү аз жаргалтай болдог. Бид азуу гэж хэлж чадах уу? Аажуу. Хайрт ахыч нар минь ээ. 45 жилийн өмнө Нью-Йоркт болсон Янкийн цэнгэлдэх хүрээлэнгийн жагсаалыг та санаж байна уу? Энэ бол жинхэнэ аавын 1976 оны жагсаалын Newsweek сэтгүүлийн нүүр хуудсан дээр гарсан зураг юм аа. 1976 оны 6 дугаар сарын 1-ний өдөр Янкийн цэнгэлдэх хүрээлэнд Аадар бороонд 50,000 хүн цугларч жинхэнэ эцэг эхийн үг хэлхийг нь хүлээж байсан. Энэ асар олон хүн бороо асгарч байсан ч мөн христүүд болон коммунистуудын тэмцэл эсэргүүцлийг үл харгалзан Америкийн нэгдсэн улсын байгуулагдсны 200 жилийн ойг тохиолдуулан зохион байгуулсан Америкийг бурхан ивээг наадамд оролцсон. Энэ өдөр жинхэнэ эцэг эх Америкийн иргэдэд шинэ амьдралын агшин болох Америк дахь Бурханы итгэл найдвар сэдвийн дор өгөө өгсөн. Жинхэнэ эцэг эх тэр жилийн 4-р сарын 1-ний өдрөөс эхлэн 60 хоногийн хугацаанд энэхүү чуулганд бэлтгэхдээ гишүүддээ урд урдынхаасаа илүү шаргуу ажиллахыг хэд хэдэн удаа онцолж урам зориг хайрлаж байсан. Энэхүү жагсаал нь зөвхөн нэг удаагийн чуулган биш байсан. Энэ бол дэлхийн түүхэнд анх удаа сайн муугийн уул зургийг даван гарсан гайхалтай үйл явдал байсан. Энэ бол бид сатааны эсрэг тулаанд ялах ёстой чухал мөч байлаа. Америк дэлхийн энх тайвны замд коммунист ертөнцийг даван гараад мөн газар дэлхийн хүрээнээс давж гарсан чөлөөлөлт авралын зам байсан. Тийм ч учраас жинхэнэ эцэг эх ажиллагдсан гэр бүлүүдийг нэгтгэж сатааны эсрэг бүхэл бүтэн тэмцлийг хийсэн. Бидний бороо гарилгасан тэр өдөр харанхуй биднийг бүрхэн хэл хөөхгүй болох үед нэгэн дурсамж биднийг гэрэлтүүлдэг.
Бидний бороог арилгасан тэр өдөр, бидний бороог арилгасан тэр өдөр. Бид Янкийн хүрээлэнд та бол миний гээлт нараа гэж тулгасан. Аадар бороо шуурч тэнгэр харанхуйсан ч ууртай аянга биднийг зүрхэнд цэцгэлсэн ч итгэлтэй зүртгэлээр дуулж дүгнэлтлээ бид хөөргсөн. Дахин нэг бидний итгэл найдварын өдөр эхэлсэн. Бидний бороог арилгасан тэр өдөр, бидний бороог арилгасан тэр өдөр. Тэгээд бид та бол бидний гэрэлт нар хэмээн Янкид дуулсан. Таныг ярьсан тэр өдөр би нүднээсээ урсгасан. Хэдий живсэн ч та хэрхэн манай улсыг хайрлсан гэлээ. Таны хэлсэн үг одоо ч надтай хамт байна. Чихэнд минь сонсогдсон таны үг. Бурхны дор нэгэн үндэстэн, Бурхны дор нэгэн гэр бүл. Бидний бороог арилгасан тэр өдөр, бидний бороог арилгасан тэр өдөр. Бурхны талд хар, цагаан, шар арьстан гэж үгүй. Энэ удаа бидний хариуцлага бол Бурхны дор нэгэн дэлхийг бий болгох. Бид хамтдаа нэгдээд газар дээр Бурхны хаант улсыг байгуулцгаая.
Нөхцөл байдал хичнээн хэцүү байсан ч бид жинхэнэ эцэг эхтэй нэгдээд урьдчилах юм бол бид ялах нь гарцаагүй. Аажуу. Хайрт ах эгч нар минь ээ, хэцүү үеийг даван туулахад эргэн тойрны хүмүүстэйгээ харьцах харилцаа тань маш чухал юм аа. Библиэд хүртэл шүүгдэхгүй тулд бүү шүү гэдэг үг байдаг. Английн агуу зохиолч Самуэль Джонсон нэгэнтээ Бурхан эзэн өөрөө түсгэлийн өдөр хүртэл хүнийг шүүх зорилго байгаагүй. Хэрэв Бурхан хүмүүсийг шүүхгүй байхад та бид яагаад тэднийг шүүх ёстой гэж хэлсэн байдаг. Тиймээс шүүмжлэх, буруутгах, гомдлохоос илүүтэйгээр эхлээд бусад хүмүүсийг ойлгохыг хичээх хэрэгтэй. Та тэд нар яагаад ийм зүйл хийх болсныг нь ойлгохыг хичээх хэрэгтэй. Нөгөө хүнээ ойлгохыг хичээх нь алдааг нь олохоос хамаагүй илүү тустай, ашигтай байдаг. Ийм үйл явцаар дамжуулан бид бусдын зовлонг ойлгож, бусдыг халамжлах боломжтой болно. Бид маш олон дутагдaltaй хэвээрээ байна. Би зүрх сэтгэлдээ ямар нэгэн агуу зүйлийг хийхийг хүсдэг тул янз бүрийн зүйлийг ярьдагч яг цагаа тулахаар би үргэлж хангалтгүй байгаа гэдгээ хүлээн зөвшөөрдөг. Бид өөрсдийн сэтгэлээ удирдаж чадахгүй тул бусдад уурлаж, ихэвчлэн том жижиг алдааг гаргадаг. Ах эгч нар минь ээ, энэ хорвоод хэн нэгнийг ямар нэгэн зүйлийг хийлгэх ганц л арга байдаа гэж хэлдэг. Таны хийх зүйл бол тэднийг хийх хүсэлтэй болох арга замыг олох явдал юм аа. Үүний тулд та хүмүүсийн юу хүсэж байгааг сонсох хэрэгтэй. Тэд юу хүсэж байна вэ? Тийм ээ, мөнгө, алдар нэр, эрх мэдэл байдаг. Гэхдээ хүмүүс оршин тогтнолоо хүлээн зөвшөөрөгдөж танигдахыг хүсдэг. Хүлээн зөвшөөрөх, урамшуулах нь тухайн хүнд байгаа хамгийн сайн чадварыг гаргах арга зам юм аа. Олон найз нөхөдтэй, бусдаас олон эерэг сэтгэгдэл хүлээж авдаг хүмүүсийн дунд байдаг нийтлэг шин чанар бол тэд бусдыг магтан сайшааж тэднийг буруутгахгүй байх явдал юм аа. Энэ нь аяндаа бий болдгоо. Мэдээж үгүй. Тэдний хүн нэг бүр нь шүүмжлэл гэхээсээ илүү хүлээн зөвшөөрөх, зүрх сэтгэлийг хөгжүүлэхэд ихээхэн хүчин чармайлт гаргасан байдаг. Чин сэтгэлийн угаас хүлээн зөвшөөрөх нь бидэнд ажиллагдсан гэр бүл гэдгээ зөвөр харуулах боломжийг олгоно. Зөвхөн ажиллагдсан гэр бүлүүд л хөрштөө ажиллал өгөх боломжтой. Тийм биш гэж үү? Тиймээс энд тэнд урам өгөх хүндэтгэлийн жижигхэн үгсээс эхэлцгээе. Бага зэргийн урам өгөх, хүлээн зөвшөөрөлт, магтаал нь нөгөө хүний өөрийгөө үнэлэх үнэлэмжийг нэмэгдүүлдэг. Цаашлбал бид өөрсдийгөө бусдаас өөр гэдгээ тодтогч өгдөг. Энэ нь хүмүүсийг хөөх би ийм гайхалтай хүнтэй хамт байх үнэхээр дуртай гэж бодоход хүргэнэ. Бидний уулзсан хүн бүхэн биднээс аль нэг талаараа илүү байдаг. Тэднээс суралцах зүйл бидэнд байгаа. Шударга, чин сэтгэлээсээ хүлээн зөвшөөрөх нь бидний амьдралыг баяжуулах болно. Бусдыг шударгаар, чин сэтгэлээсээ магтаж талархах. Дараа нь хүмүүс таны үгийг нандинан хадгалж, таны хэлсэн үгийг насан туршдаа давтан хэлнэ. Хэдэн жилийн дараа та магадгүй хэлсэн үгээ мартсан ч тэд мартахгүй. Эрхэм хүндэт хайрт ах эгч нар минь ээ, бидэнд үнэхээр үн цэнтэй ах эгч нар бий. Бид бүгдээрээ явж байгаа тул жинхэнэ эцэг эхийн замналаар алхах нь тийм ч амар аялал биш гэдгийг мэдэж байгаа. Энэ бол дахин сэргээлтийн зам бөгөөд хэрэв бид өөрсдийгөө бүрэн дүүрэн зориулахгүй бол оршин тогтнолын үн цэнээ алдаж магадгүй юм аа. Дахин сэргээлтийн зам бол гол өксөгтэй адилхан. Энэ бол үнэхээр амаргүй сорилттой зам юм аа.
Аадам халуун эсэн цүл дундуур явж байхад хэн нэгний өгсөн балга ус биднийг сэргээж чаднаа. Жинхэнэ нэцэг гэхийн өмнө ах эгч дүүсийн бие биедээ хэлдэг хайрын үг нь ядарсан сэтгэлийг бүрэн тайвшруулах болно. Бид бие биенийхээ сүнсэн сэтгэлийг тэтгэж амьдрал маань цэцэглэх болно. Хайр бол үргэлж төвчээртэй байдаг. Би нэгэн дуу тавья. Хайр бол үргэлж төвчээртэй байдаг. Хайр бол үргэлж. Хайр бол төвчээртэй, хайр бол ээлдэг. Хайр атаархдаггүй, хайр өнгөрдөггүй, хайранд бардамнал үгүй. Хайр бүдүүлэг бус, хайр хувиа хичээдэггүй. Энд амархан уур хүрдэггүй, энэ нь үнэнтэй хамт баясдаг. Хайр үргэлж хамгаалж, үргэлж итгэдэг, үргэлж найдаж, хизээж хүрдэггүй. Хайр хизээж алддаггүй. Одоо энд итгэл, найдвар, хайр гурав байна. Гэвч агуу итгэл, найдвар ба хайр бол хайр юм. Иймээс итгэл, найдвар, хайр гурав мөнхөд байх болно. Эхэнд нь хайр байна. Коринтын 13:13. Хэрэв та нар бие биеэ хайрлавал бусад хүмүүс таныг миний дагалдагч гэж таних болно. Жон 13:35. Хайр үргэлж хамгаалж, үргэлж итгэдэг, үргэлж найдаж, хизээж хүрдэггүй. Хайр хизээж алддаггүй. Одоо энд итгэл, найдвар, хайр гурав байна. Гэвч агуу итгэл, найдвар ба хайр бол хайр юм. Итгэл, найдвар, хайр бол хайр юм.
Би Монгол гишүүдийн сүнс хичнээн өндөр байгааг тодорхой харсан. Тэд бүх хүчээ дайчлан амжилтанд хүрэх маш их хүсэл эрмэлзэлтэй байдгийг би мэдэрсэн. Бүгдээрээ бие биенээ дэмжиж, урам зориг хайрлан, урд өмнө байсан өндөр сүнс амжилтандаа эргэж очихын тулд улам шаргуу ажиллацгаая. Хүн бүхэн эрүүл энх байж, танай гэр бүл үргэлж Тэнгэрлэг эцэг эх, жинхэнэ эцэг эхийн хайр, ажлалаар дүүрэн байх болно гэж би найдаж байна. Бид дахин уулзах өдрийг тэсэн ядан хүлээнгээ инээмсэглэн та бүхэндээ мэдчилье. Баярлалаа. Би танд хайртай. 감사합니다. I love you. 감사합니다.